NTM-ийн дадал сумын нутагт байрлах Дэлүүн болдог олон хүний нисэх буудлын танилцуулга. Монгол Улсын Засгийн газраас 2018 онд Хинтээ аймгийг түүхэн аялал жуулчлалын бүс нутаг болгон зарласан юм. Хинтээ аймгийн хэмжээнд түүхэн аялал жуулчлалын бүтээн байгуулалт дэд бүтцийн ажлууд эрчимтэйгээр хийгдэж байна. Хинтээ аймгийн дадал сумын хэмжээнд түүхэн аялал жуулчлалын үндэсний парк байгуулах төсөл хэрэгжиж эхэлсэн бөгөөд дадал сумын нутаг дэвсгэрт мянганы сууд хүн их эзэн Чингис хааны тахилах шүтээний цогцлбор болох Тэнгэрийн хаан төсөл, залуусын спорт цогцлбрын төсөл, олон улсын нисэх буудлын төсөл гих зэрэг стратегийн ач холбогдолтой төслүүд хэрэгжиж байна. Монголчууд цагаан шонгор шувууг ирч хүч авхаалж самба ур чадвараар төлөөлөлөн билэгдэн Тэнгэрийн дээд хэмээн шүтэн ирсэн түүхтэй байдаг бөгөөд Чингис хааны төрсөн нутагт Чингис хааны шүтээн болсон цагаан шонхор шуугаар Дэлүүн болдог олон улсын нисэх буудлын төслийг боловсруулан та бүхэндээ танилцуулж байна. Тэнгэр дээрээс шумбан орж буй цагаан шонхор нь нисэх онгоцны буудлын үндсэн хэсэг болсон бөгөөд тогны иш хэсгийг нисэх онгоцны аэродром, далбаан үндсэн хэсгийг автомашины зогсоол, ногоон байгууламж байхаар төлөвлөсөн. Тэнгэр угсаад монголчуудын бэлэгдэл, нар, сар, гал гурвыг ерөнхий төлөвлөгөөндөө оруулж өгснөөрөө архитекторын үрмэц шийдэл болсон. Энэхүү олон улсын нисэх онгоцны буудлыг нийт 3 га газарт байгуулахаар төлөвлөсөн болно. Тус нисэх буудлын урт нь 55.6 метр, өргөн нь 40 метр, өндөр нь 14 метр, 3 давхар төмөр бетон хийцтэй, шилэн фасадтай 3 давхар байх бөгөөд нийт 2800 метр квадрат талбайтай, 90 автомашины зогсоолтой, 1700 хүний багтаамжтай байхаар төлөвлөсөн. Энэ төсөл хэрэгжснээр бүс нутгийн хэмжээнд шууд нислэгүүдийн тоо нэмэгдэж, түүхэн аялал жуулчлалын бүс нутаг болох Чингис хааны үлгийн нутаг Хинтээ аймгийн хэмжээнд жуулчдын тоо эрс нэмэгдэж, Монгол улсын аялал жуулчлалын салбарт томоохон эерэг өөрчлөл гарч, ажлын байр нэмэгдэж, хүн амын орлогын түвшин эрс нэмэгдэнэ хэмээн төсөл санаачлагч багийнхан үзэж байна. Их хааны үлгийн нутаг дадал сумын нутагт байгуулагдах Дэлүүн болдог олон улсын нисэх буудлын төслийг та бүхэнд танилцууллаа. Мянганы сууд хүн их эзэн Чингис хаан түүхэн аялал жуулчлалын үндэсний парк төсөл.